Мод дагаж хот орж ирсэн гимгүү царайтай дарахны хүү. Даваа талаатай зүг архин талтрууд сархтын зүг. Цайрваар үйл эвтэйхэн гоо. Магадгүй чи надад сүүн шингээ олно. Чамайг хүсвэл солиотой юм. Чи шатрыг хүү шиг олно. Би чамтай их тооцоогоо төрийн банкны хүү шиг бодно. Би чамаас дүү гэж болно. Пиццам. Гэхдээ чам өөрөө төрсөн дүүшгээ зодно. Андууха та өөрөө гарч ирээ. Тиймэрхүү гингүү бэлтэр завсраа шаалгалаад тах юм. Батукал явахгүй байна. Батлгээ басраад дагуулад ирээч. Үр дүнгээ тайлгнах уу? Би чөтгөртөө гэрээ хэлсэн. Харгу там руу ороод гарсан. Энэ хүмүүсийн толгойн дээр юм баах уу улаан оцнууд. Өө Батукагийн ам руу ороо шивсэн. Чамаа зоол гамтгүй. Шулууга шодоод явчих. Айтайхан гуйвал би чам дээр зөөл яв фристайла бодоод олчих. Монголчууд эвтэй явахтай хүчтэй бүгдээрээ энэ мөнгө зодоод авчих. Дараа харж үзэхгүй шүү. Чамдаа бол хаард үн шүү. Сизон 4 дээр таарад үзээрэй алаа шүү. Таарахгүй шүү. Энэ түлэгдсэн брокколи чи ийм амтгүй гэж би яаж үдээ. Хой мега карт уншгүй. Йоо, дундраа дуусахгүй нэ. Цээжиндээс өгсөд. Батукад шаалгуул чаншгүй гэдэг ээжид пайзыг өгсөн. Санжо би одоо чибрушка биш. Чиний хизээч дийлж дийл дарж чаддгүй ээжи чинь найзыг хүүгч үү. Одоо жоохон дасгал хийхгүй бол та нар Батука шиг бүгтэр ийм гизтэй. Бүтлгүү ч гэсэн Батукагаараа л чи Канзас биш. Бүгтэр хорвоо дээр бүгтэр эзэнтэй. За окей. Чүршгүй байлаа. За.